За, янзын байна. Дундговь аймгийнхаа Цагаан дэлгэр суман дээр одоо ярилцлага надтай нэг сайхан малчин айлд ирлээ. Би нэг яагаад вэ? За, Дундговийн Цагаан дэлгэрийн одоо сайхан айраг ууж байна. Айраг гарчихсан байна. Сая гурвыг явуулсан. Одоо дөрөвдөхөө явуулахыг хүлээж байна. Суучхаа. За. Суугаарай. За, сонь сайхан зуншлага сайхан уу? За, та өөрийгөө танилцуулаарай. За, би энэ Дундговийн Цагаан дэлгэр сумын дөрөвдүгээр багийн малчин Батхан гэдэг залуу байна. Дөрөвдүгээр баг. Дөрөвдүгээр багийн маань нэр болохоор Замын улаан. Ямар аа? Замын улаан бараг. Замын улаан. Аа, за, замын улаан баг. Дөрөвдүгээр баг. За. За, тэгээ. Энэ жил сайхан өвс ногоо сайхан байна даа. Сайхан жил байлаа. Эрт ногоо идлээ. Энэ жил одоо ингээд эрт айраг гарчвуу эсвэл одоо угаасаа эрт ингэж айраг гард юм уу? Цаг сайхан дэлгэрсэн бол эртхэн айраг гарлаа да. Аа. Нэг наадам дөхүүлээл нэг айраг гараад идэг санагдаад идэв. Тэгсэн чинь танайх чинь 6 сар гараад бараг гүүгээ өрчдөг юм шүү дээ, тий? За, сая тэглээ. Нөгөө цаг чанга байсан, унага зууртай. Аа. Цагаан дэлгэрийн. Эртэхгүй унагалаад. Энэ жил цаг гайгүйсэн байна. Сайхан бол. Сайхан өвөл. Манай даргатай бас Дарга. За, юуны дарга вэ? За, би Цагаан дэлгэр сумын засаг даргын орлогч. Оо, орлогч дарга. За. Замын улаан багийнхан даргыг бас нэлээд хийж байсан олон жил. Аа, энэ багаас одоо бас ард түмнийхээ иргэдийнхээ итгэлийг хүлээж одоо Олон жил хийсэн дээ. Одоо Цагаан дэлгэр сумынхаа засаг даргын орлогчийг хийж байгаа юм байна. За. Цагаан дэлгэр сум чи одоо би ноднин 10 сард ирж нэвтрүүлэг хийсэн шүү дээ. Яг 10 сар гаргаад сонгуулийн дараа яг цас ороод тэгэл ирсэн. Тэгээ нэг 2 өдөр бас Цагаан дэлгэр сум дээр амьдарсан. Тий. Энэ удаа болохоор одоо манай одоо Nomad Spirit гэдэг одоо олон улсын төслийн багийнх нь одоо Цагаан дэлгэр сум дээр сайхан урлагийн бүтээл хийж байгаа. Монгол гадаад уран бүтээлчид нийлээд ингээд суман дээр сайхан одоо урлагийн сургалтуудыг явуулж байна. За мөн одоо олон чиглэлийн сайхан бүтээлүүдийг тойруулж байгаа. Ийм ажлаар бас танай сум дээр дахин ирлээ. Сайхан байна, сайхан байна. Түрүүчээс нь одоо хараал байгаа одоо Өчигдөр амжилт хийсэн. Лайв хийгээд гүйгээд байлаа. Өчигдөр би хойш аршаан лүг гүйгээд Төөрч байсан үг. зүүн талаар нь гүйцэн чинь бүр байдгүй хэтэрч яваад. Тэгээ нар унах шингэх гээд байдаг. Би ч бүр жоохон сүултээ жоохон айгаад за энэ чинь за эзгүйгээр газар төөрвөл яана гэв. Тэгээ нэг мотоциклтэй залуу таарад ямар сан аршаан дээр очисон. Тий. Манайх ч одоо нөгөө энэ яг энэ хайрхан манай багийн тахидаг хайрхан байна. Тий. Аа. Цагаан айраг гэдэг. Цагаан айраг хайрхан. Аа. Ямар гоё юм бэ? Энэ одоо юу вэ? Аа, за. <laughs> Баларсан гэж. За, ядг. Гоё шүү дээ. За, энд бас 55 бодис нутаг суурь ажил бас мөн. Одоо ингээ бид нар чинь интернетээр хайхаар ингээ шууд ингээ зураг нь гарч ирнэ шүү дээ. Яа. Сацтай юм а гэдэг байхгүй. Тий. Гоё юм байна, гоё юм байна. Yeah, me neither. Like, Өө, хэн чи яасан? Гоё төхөөрөмж би харж байгаагүй юм байна. Зөө зөө зөө. зөө. Чи нэг арай өөр юм өмсөх юм байна. Энэ яадаг төхөөрөмж вэ? Зургийг ингээд авчт юм бэ те? 3 380. А 380 шиг 360. Хаанаас 20 нэмж гаргаад байгаа юм те? 380 шиг. Хасахгүй хасахгүй яадаг яадаг. Гоё юм байна. You have to say hello. Гоё юм уу. It's an alien, it looks like. За, бас одоо Google Map ийм гоё зурганд орох хувь тохиожээ. Гоё юм аа. За, гоё биш үү..